Юу, та түрээслэх хүн мөн үү? Би тэг чинь түрээслэх гэж ирсэн. Би одоо найз залуудаа хаягдчихж байгаа байхгүй юу? Тэр ингээ хаягдсанаас болоод гэрээсээ ингээ хамаг юм авч гарч ирээд айл амтан түрээслэнэ гээд ингээ явж байгаа байхгүй юу? Их чинь нэгэн бодлын жоохон өрөвдөлтэй заяа. Эцээ эцэлтэй хамтаа би ингээ 5 6 жил хамтаа там хувц үнэрийг угаагаад ажлаас ирэхэд нь хүлээгээд хоол унд хийцэн байж байгаа. Намайг яаж байгаа юм? Та түрээслэгч мөн биз дээ? Гараад явж байгаа байхгүй юу? За, эгч чинь энэ таны өрөө шүү. Энэ жижиг өрөө, энэ би том өрөө. Би хардаа чи ч гэсэн миний адилхан эмэгтэй хүүхэд байна заяа. Нөхөр сүдрээ сонгохдоо хардаа өөрөө хайртай биш, өөртөө хайртай хүнийг сонгоо гэж энийг хэлдэг байхгүй юу? Би ингээ өөрөө хайртайгаас болоод хохирч байгаа байхгүй юу миний дуу. За, та ерөөсөө хамааралгүй юм яриад байна даа. За, та ерөөсөө одоо олон юм яриад шаардлага байхгүй. Өөрийнхөө өрөөндөө орлоо. Тийм, энэ таны түрээслэх өрөө ч юм уу? Байсан ч гэсэн чи өөрийгөө хоол унд хийх ёстой би. За, тийм өөр олон долоон юм яриад шаардлага байхгүй. За, надад ямар ч хамааралгүй асуудал. Өө, энэ ямар хийвчин бацаан бэ? Хой, миний дөө. Энэ чи түрээслэгч юм уу? Тийм, энэ миний түрээслэж байгаа байр л даа. Миний байр. Чи хэдэн настай юм? 19 настай. Аа, жоохон хүүхдээ те. Өөр том хүн байхгүй юу? Гэрийнхаа хамгийн том хүн нь би өөрөө л дөө. Ганцаараа амьдардаг. Аа, зөв зөв. Та өөрөө хэдэн настай? Би чинь 25 настай л даа. Аа. Сайхан нас. Энэ одоо аав ээж нь байхгүй байх та. Хөөе, миний дүү. Хөөе, миний дүү. Эгчнээс арай мэндийн зөрөөгүй өөрийнхөө амьдралыг ярьсан уу? Тийм, ерөөсөө хамааралгүй асуудлыг танихгүй хүнд яриад байгаа байхгүй юу? Тийм. Одоо болно. Тийм, таны өрөө. Аа. Хөөе, миний дүү. Яасан бэ эгч? Эгч чинь ийшээ нойл орж болох юм уу? Орж болно. Та амьдарч байгаа юм чинь галтайгаа нойл ашиглаж болно шүү за. Юу мэдээж юм асуудаг юм бэ? Хөөе. Миний дүү жоохон хипхоп уу? Oh my God. Гү гү. Жоохон гудамжны стил дуртай л даа. Тэгэхдээ хипхоп мипхоп бол биш ээ. Аа яа яа. Чамд гэхдээ ийм стилтэй охин гоё зохиж шээ. <laughs> Баярлалаа. Та ч гэсэн их гоё хувцаслах юм аа. Баярлалаа миний дүү. Ее. Рок гаргачихсан ш. Оройн мэнд миний дүү. Оройн мэнд хичээ. Хөөе, миний дүү, чи ийм хоол идэж байгаа юм уу? Тийм. Өөр хоол моол хийж иддэггүй юм уу? Үгүй яг хөө тэгэл орой ирээл идэхэд арай амарна гээл. Ийм хоол идээд байвал хотоод гинцэнд нь муу даа. Эгч чинь нэг хоол хийгээд өгье за. Үгүй яг хөө зүгээр зүгээр хичээ. Тэгж өөртөө дараа удаад хэрэггүй. Үгүй үгүй, ерөөсөө дараа мараа болоогүй. Эгч чинь угаасаа өөрөө хоол хийж идэх чинь хоолоо хамт хийгээд идчихье за. Аа. За, баярлалаа хичээ. Чи нээрээ жоохон юм байж мангар хэгжүү юм аа. Би танаас ерөөсөө асуугаагүй шүү дээ хичээ. Оо, уучлаарай, хэрсөө гэж хэлэх гээд. Мм. Магтаал гэж ойлгоё. Баярлалаа. Аа, бас хүнд шууд тэгж шүүмжлэл хэлэх муухай л даа. Уучлаарай. Чи айгүй ухаантай хүүхдээ тий? Та ч гэсэн насандаа баймгүй ухаантай юм тий. За, одоохон хоол боллоо. Мама эдэ хоол ид. Өө. За, баярлалаа хичээ. Зүгээрээ чи гоё сайхан хоол хийгээд идчихье. Битгий ийм junk food идчихье заа юу. Аа, junk манк гэд. Йоо! Ямар гоё амттай хоол вэ? Юу, эгчээ та бараг тогооч болохоор юм шүү. Эгч чинь угаасаа тогооч. Тийм байсан биз те. Аймар гоё хоол хийдэг юм биш. Би ер нь танд мөнгө өгч хоол хийдэг юм уу? Хөөе, болно шүү дээ миний дөө. Би өөрөө хоолоо хийж чаддаггүй байхгүй юу? Би чамд гоё хоол хийж өгөөд чи миний түрээсийн мөнгөөс хасаад хоёулаа гоё win win юм шүү тий. <laughs> Тэгсэн ч болно шүү дээ эгчээ. Хөөе, болох юм уу? Болно болно. Би ажил хийдэг байхгүй юу давхар. Хөөе, миний дөө явах юм уу? Тий. Яасан юм бол? Ханиад хүрсэн юм уу? Аа. Тэгээ харин жоохон ханиад хүрсэн юм шиг байна. Квемо айхтар квитэрж ийнэ гэд мэм шиг аймар хүйтэрч чинь тэгээ хчээ. <laughs> Чи тэгээ цаг агаар магаараа хардгуу мүү? М? Мэ мэдв. Цацаа өмс өмсөө. Эмэгтэй хүүхдээ ч доороосоо дулаахан яв заа юу. Баярлалаа хчээ. За, дулаахан яваарай мэдв. За баярлалаа хчээ. Эгч чинь орой ирэхэд нь хоол хийцэн байя. За, баяртай. Хчээ зурагтаар гоё юм гарч штэ. Хамт үзье л да. Аа, тэгэл та. Хүй. Альбом юм уу? А энэ альбом уу? Миний бага насны дурсамжууд л их байгаа даа. Эгч чинь альбомыг үзэж болох юм уу? Аа. Болно болно. За. Хүү. Энэ чи юм уу? Тийм штэ би наа чи яг үеэл ахынтаа амьдардаг байсан байхгүй юу? Аа. Хүй. Энэ бас чи юм уу? Тийм би юм уу? Наа чи болохоор эмээгийн нэг хэсэг амьдарч ирсэн үе. Энэ бас чи юм. Тий, наад үед чи болохоор үеэлүүдтэйгээ нэг хэсэг байр түрээсэлж амьдардаг байсан байхгүй юу? Миний дүү чи ийм хөөрхөн нүдтэй юм биш. Яагаад ингэж шил малгайнаас салдаггүй юм? Эгчээ. Хувийн нууц гэж байдгийн штэ. Оо бас тийм ээ, тийм хувийн нууц гэж байгаа тий. Гэтэ яг хоо яагаад шил зүүдэг вэ гэхээр царайны уурлаа гаргахгүй гэж л тэр. Хүү, царайны уурлаа гаргахаараа яадгийн? Хүн лүү муухай хараад идэм юм уу? Үгүй жоохон уйлчих гээд идэм юм аа. Уйлах гээд байгаа юм уу чи? Битгий юм ичээгээд. Яасан хөөрхөн юм бэ? За. Чин нэрээ найз залуугаасаа бүр мөсөн салцсан. Одоо дахиж буцаж очие эдэр гэж ярихгүй. Тий энэ байранд нэлээн удах юм шиг байна. Зүгээр штэ чи. Би харин ганцаараа жоохон ганцаардаад байсан. Харин таныг ирснээс хойш нэг дуу шуутай гэр орон нэг гоё дулаахан нэг тийм тухтай байгаа штэ. Чин угаасаа хүссэн хүсээгүй удаан байх юм шиг байна өө. Тэгээд түрээсээ сунгаад сайхан амьдарч л дээ тий. <laughs> Болно хичээ. Тэгээд танай найз залуу чинь зодоод идэм юм уу? Яадаг юм? Аа. Тэр нөгөө хувийн нууц. Аа. Хувийн нууц руу орж болдгоо дээ чи өөрөө. Тийм штэ. Гэхдээ ер нь бол таныг харахад анх орж ирэхдээ л уйлж майлал ер нь хөхөрч няцарсан тэр байдлыг чи харахад зоддгийн юм шиг байна. Та ер нь дахиж эргэж очиод хэрэггүй шүү за. Аа. Тэгээд ер нь эмэгтэй хүн өөртөө хайртай байх хэрэгтэй штэ. Тэгээ эр хүний ардаас чаргууцалдаад байх юм бол тэр хүн чинь танд хайргүй л гэсэн үг. Тэгээ битгий ардаас нь дахиж яваарай. Хөөе, тэг чинь бацаана. Ханаасаа ийм юм мэдээд идэв. Чи ер нь хүнтэй үерхэж үзсэн юм уу? Гүү. Нөгөөх чинь аймар амьдрал үзсэн юм шиг ярьж шít. Ямар их юм мэддгийн. Яг вэ Chat GPT. <laughs> Оо тийм штэ нэрээ орчин үеийн хүүхдээс юу асууч вэ те? Яг Chat GPT-гийн ирээ штэ те нэрээ. За эгч чинь амарлаа амарлаа. За сайхан амраарай. Сайхан амраарай. Хичээ цонхоо хааж унтаарай. Ханиад хүрчвээ. Оо. За ойлголоо. Чи цонхоо хааж унтаарай. Битгий ханиад сэдрээч ирээ за. Хөөе. Тэр чинь буцаана. Эгч чинь явлаа. Одоо ингээд түрээслэхээ больж гин гэсэн үг. Юу вэ? Юу яриад байгаа юм? Хаашаа явж байгаа юм? Оо эгч чинь нөгөө найз залуутайгаа буцаад эвлэрсэн. Тэгээ гадаа ирээд хүлээж ийн гинэ. Хөөе. Та юу яриад байгаа юм бэ? Яагаад тэр зоддог муухай хүн рүүгээ явах гээд байгаа юм? Дахиж хэзээ ч очихгүйгээ эцдээ. Яг тэ мэдв. Том болсон хүмүүст чинь тийм байх штэ. Тэгээ хоорондоо учраа олж ивэл болдог байхгүй юу? Хүү ихчээ. Та юу яриад байгаа юм бэ? Та дахиж хэзээ ч очихгүйгээ эцдээ тэр хүн рүүгээ. Одоо сайхан амьдрна өөрийгөө хайрлана гэж хэлээ эцдээ. Тэгээ яагаад тэр муухай хүн рүүгээ очих гээд байгаа юм? За эгчдээ санаа тавьсанд баярлалаа миний дүү. Эгч чинь тэгээ одоо явлаа. Эгч нь гадаа доор хүлээж ийн гинэ явлаа. Та. Та ямар муухай юм бэ? Та надтай хамт амьдарна гэж хэлээ үстэй. Хамт байхад сайхан байна гэж хэлээгүй мүү? Тэр хүн чинь таныг зовоодог үстэй. Тэгээ яагаад тэнэг юм шиг дахиад буцаад гүйж очих гээд байгаа юм? Яана чи уйлаад байгаа мó? Үгүй. Ямар хөөрхөн юм бэ? Надад ингэж санаа зовдөг хүн байдаггүй штэ. Анхных нь чи байлаа. Үгүй яв яв. Явахгүй юу тэр хүн рүүгээ? Эх чинь явхаа больчих уу? Үгүй танаас тэр түрээс мүрээсээ чинь авахгүй, та өөр байр түрээслээд ядаж тэр хүн рүүгээ биш өөр байр түрээсэл заа юу. Ерөөсөө эгч чинь чамтай хамт байна. Нээрээ тийм штэ. Надад ингэ санаа зовоод миний төлөө гээд хэлчих хүн байдаггүй байхгүй юу? Эгч чинь нээрээ тэнэг болохоор л тэр хүн лүү уучлалт гуйх болгонд нь яваал нээрээ тийм биз дээ, зодуулж нүдүүлэн барин би хамт байж яах юм? Надад санаа зовох ийм хөөрхөн хүүхэд байхад чинь надад санаа тавьдаггүй намайг зоддог хүн лүү явж яах юм? Та ийм тэнэг байсан юм уу? Таныг ийм тэнэг гэж бодоогүй за. Хоёулаа хамт байдаг хөө. Гэтэ эгч чинь түрээсийн мөнгө өгөөд чамд хоол зайг чинь хийж өгөөд тэгээд хамт бай. Та ямар миний цэвэрлэгч зарц боолоо. Өөрөө тэгээ сайхан амьдрахгүй юу? Би тантай хамт амьдрмааргүй байна. За битгий уйлаа мэд. Аль эгч чинь тэврье.